ковидын дараа хаилж уулчлын салбар шинжилгээ хийж дотоодын нийт бүтээгдэхүүний 3% тэнцэх орлогыг төвлөрүүлэх төлөвлөлт байгаа. За шинж тэмдгийн бодлогын нэг тэргүүлэх салбар ажиллаж уулчлаа. За энэ салбарын мэрэгчлэнүүд өнөөдөр ч боллоо. Аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэхийн тулд нийтэргүнд агаарын тээврийн либералчлал, зорчих хурцлыг нэмэгдүүлэх шаардлага байна. Орон нутгийн нисэх онгоцны буудлыг олон улсын зэрэглэлд шилжүүлвэл шууд нислэгээр гадны жуулчид ирэх боломжтой. Мөн уналтанд ороод исэн салбарыг сэргээхийн тулд жижиг дундын зээлээс энэ салбарын зээл олгодог байх хэрэгтэй гэдгийг салбарын хэлж байна. 2022 оны хувьд бол бид нар хамгийн багтаа 300 сая долларыг төвлөрүүлье гэдэг ийм зорилт тавьж байгаа. Энийг хүрээнд бид нар эхний ээлжийн санхүүжилт болох 10 тэрбум төгрөний санхүүжилтийн зээлийг биднэрт гаргаад өгч гэдэг аль жуулчлалын компанид хэлчих. Барьцааг нь тавь, хөнгөлтэй зээлээ авъя. А эргээд бид нар иргэн төлөлтөө хийх. А энийг бид нар хийж чадах юм бол хамгийн багтаа бид нар 300 орчим сая долларыг бол 2022 оны бүрдүүлэх боломж нь өөрөө бүрднэ гэдэг айлчлалын компаниуд маань өөрсдөө ихтгэл төгс хэлж байгаа учраас бид тэр энэ дээр бас тодорхой арга хэмжээ аваад явах ёстой гэж харж байгаа. Аймаг бүрт аялал жуулчлалын холбоо бий. Холбоогоор дамжуулан орон нутгийн онцлог, байгалийн дурсгал газрын мэдээллийг танилцуулах, жуулчдыг татах ажлыг зохион байгуулах хэрэгтэй гэдгийг мэрэгчлийнхэн хэлж байна. Аялал жуулчлалын салбар өөрөө хувийн хөвшилтээр тулгарч ажилладаг энэ салбарын хувьд хувийн хөвшлийнхний нэгдэл холбоодуудыг хэрхэн бүгдийн үндэсний хэмжээнд нэгдэл болгох замаар төр бас тодорхой ажил үүргээ тэднэрт хариуцуулж хамтдаа энэ хоёр талд гарч бие биендээ асуудлуудаа шийдэх маягаар биш харин нэг ширээний ард энэ салбарыг хөгжүүлэхэд тулгарч байгаа бодит асуудлыг хамт шийдвэрлэх менежментийн арга замыг өнөөдөр хийж байгаагаараа дээр дурдсан олон шалгууруудыг давсан ийм аялал жуулчлалын хөгжлийн бодлогыг гаргана гэж үзэж байгаа. Манай улсад ирж байгаа жуулчдын 60-70% нь нийслэл хотоор дамжин өнгөрдөг. Түүхэн дурсгалд барилга, музей, өв соёлыг харуулсан, дурсгалд бүтээлэг сэргээх, жуулчдыг татах тал дээр илүү анхаарч ажиллахаар төлөвлөжээ. Улаанбаатар хотын орчинд байдаг түүхийн нэг ховор дурсгал зүйлс болох одоо эртний улс, за хүннүүгийн хадны сүг зураг зэрэг энэ бол соёлын хамгаалтанд авч аялал жуулчлалын эргэлтэнд оруулах нэг шаардлагатай бүтээгдэхүүн бид манай газраас энэ жил 5 газар дээр төсөл хэрэгжүүлээ ажиллаж байгаа. За энэ маань хэрэгжээ тогтчлэгдээд зорио очих газар маань ингээд нэмэгдсэний дараа бол бас гадны гэлтгүй зөвхөн дотоодын жуулчд маань ч гэсэн нийслэл хот маань эргэдчихсэн. Одоо очих амралтаа өнгөрүүлэх ийм газар нэгээр нэмэгдэнэ. Энэ жил гадны 300 мянган орчим жуулчин хүлээж авах төлөвлөгөө байна. Үүнээс гадна дотоодын аялал жуулчлал идэвхжих хандлага байгаа учраас орон нутгийнхан энэ жил илүү анхаарал хандуулж байна. Аялал жуулчлалын жил зарлж байгаатай холбоотойгоор бид бол нэг 15 мянган орчим жуулчдыг бол аймагта авъя гэсэн юм төлөвлөлт бол хийгдсэн. Жуулчлалыг татах гол ажил маань юу ах вэ гэхээр одоо өмнөх одоо ивент арга хэмжээнүүдэд сэргээх те энийг тогтмолж уулах тодорхой товолсон цаг хугацаанд нь явуулах энэ ажлыг бол хийе гэдэг дээр бол санал нэгдсэн байгаа. Ковидын дараах их сэргэлтийг аялал жуулчлалын салбараас хүлээж байна. Төрийн зүгээс бодлогын хэмжээнд анхаарах шаардлага байгаа ч үйлчилгээ үзүүлэгч аж ахуй нэгжийн хамтын ажиллагаа чухал байгаа гэдгийг салбарын хэлж байсан юм аа.